Наадмын их насны мөрдийн уралдаан барайны зурхай руу ойртож ирлээ. 1 км үлдлээ. 249 номерт ямарсан Ган хуйгийн Гандул гэж хүүгийн унсан Бэлэг Дэмбэрлийн Ган хуйг яачин хурдлуулж байгаа Улаанбаатар хотын баг Хангай дүүргийн хияач Бэгцэрэнгийн Ган улгийн хурдан бормор тарлаж орж ирж наадамчин олноо баясгаж байгааг манай зурагтачин дуранд харуулж байна. Хөлтэйхэн ч борь байна, хөлстэйхэн ч борь байна. За, ингэж хүүхэд одоо хамаагүй тарлуулж иж одоо халууруулахантай. За, ингээд энэ өдрийн баяр наадамд Улаанбаатар хотын баг Хангай дүүргийн уяач Бэгцэрэнгийн Ган хөлгийн хурдан бормор 259 номерт мордож энэ өдрийн баяр наадамд түрүү мөгнөө турдлан наадамчин олноо баясгаж байна. За, Улаанбаатар хотын баг Хангай дүүргээс Бэлэг Дэмбэрлийн Ган хуйг уяач уйсан бормор түрүү мөгнөө турдлуус наадамчин олноо баясгалаа. За, өнөөдрийн баяр наадамд ингээд их насны одоо хурдан бормор сайхан хөтөлж уралдсаар байгаа түрүү мөгнөө турдлаа. Наадам чолонд өргөд танилцахгүй юу? За, би Улаанбаатар төв аймгийн Түлэн сумын харьяат Бэлэг Дэмбэрлийн Ган хуйг гэдэг хүн байна. Улаанбаатар хотын Баган гай дүүргийн харьяатай. Тэгээ бором энэ Архангай алтан гэрлэг залуугийн онгомор. Энэ Улаанбаатар хотын Баган Бэгцэрэнгийн Ган хуйг гэдэг хүн юм байна. Бэгцэрэнгийн Ган. Тий. Хэдэн настай мөр өмнө нь ер нь яаж уралдаж Энэ одоо авчиг мөр. Авчиг мөр. Тий. Ноднин соёол мөр суманд амаа үзсэн. Баян суманд амаа үзсэн. Тий. Өөр бол багадаа уралдаж байгаагүй. Энэ сая хавар нэг жижиг наадамд нэг аригдсан. Тэгэл өөр битүү мөр. Их насны мөр сайхан түрүүлэглээ 99 моринд өнөөдөр танай хүү унаж уралдав. Тий, миний хүү. Миний том хүү. Сайхан уналаа, сайн ч уналаа тий. Өглөө сайхан ч мордсон тэгээд. Бас харж байсан, тэгээ сайхан түрүүллээ, баяртай. Тий. Ер нь Алтан булаг суманд урд өмнө та ирж наадаж байсан уу? Үгүй, би ер нь их ирж байгаагүй. Энэ жил зорж ирээд ер нь жилээ болж байгаа гэхээр зорж ирээд сайхан морь түрүүлэглээ. Баяртай бай. Тий. За, олон түлхүүр байр. За, тэр. Төв аймгийн Алтан булаг сумын түүхэд 90 жилийн оянх баяр наадмын 99 их насны морины уралдааныг бид та бүхэндээ шууд дамжуулан үзүүлж Улаанбаатар хотын Баг Хангай дүүргийн уяач Бэгцэрэнгийн Ган хөлгийн хурдан бормор энэ уралдаанд түрүү магнаад хурдлаа. Наадамчин олноо баясгаж байгааг манай зурагтачин дуранд харуулж байна. Хөлтэйхэн ч борь байна, хөлстэйхэн ч борь байна. За, ингэж хүүхэд одоо хамаагүй тарлуулж иж одоо халууруулахантай. За, ингээд энэ өдрийн баяр наадамд Улаанбаатар хотын Баг Хангай дүүргийн уяач Бэгцэрэнгийн Ган хөлгийн хурдан бормор 259 номерт мордож энэ өдрийн баяр наадамд түрүү мөгнөө турдлан наадамчин олноо баясгаж байна. За, Улаанбаатар хотын Баг Хангай дүүргээс Бэлэг Дэмбэрлийн Ган хуйг уяач уйсан бормор түрүү мөгнөө турдлуус наадамчин олноо баясгалаа. За, өнөөдрийн баяр наадамд ингээд их насны одоо хурдан бормор сайхан хөтөлж уралдсаар байгаа түрүү мөгнөө турдлаа. Наадам чолонд өргөд танилцахгүй юу? За, би Улаанбаатар төв аймгийн Түлэн сумын харьяат Бэлэг Дэмбэрлийн Ган хуйг гэдэг хүн байна. Улаанбаатар хотын Баган гай дүүргийн харьяатай. Тэгээ бором энэ Архангай алтан гэрлэг залуугийн онгомор. Энэ Улаанбаатар хотын Баган Бэгцэрэнгийн Ган хуйг гэдэг хүн юм байна. Бэгцэрэнгийн Ган. Тий. Хэдэн настай мөр өмнө нь ер нь яаж уралдаж Энэ одоо авчиг мөр. Авчиг мөр. Тий. Ноднин соёол мөр суманд амаа үзсэн. Баян суманд амаа үзсэн. Тий. Өөр бол багадаа.